Йоо, за сайн байцгаана уу guys. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр ингээ 99 80 тоглох гэж сууж байна. Тэгээ тэ 2 3 2 сар тоглоогүй. Хамгийн сүүлийн бичлэг 2 сарын өмнө 99 80 орсон байлээ. Тэгээ өнөөдөр юу хийх вэ гэхээр Update-тай танилцангаа. Тэгээ одооны хүмүүс ингээ бараг бүгдээрээ 100 өдөр болсон байгаа. 500 шигш. Яа, тэгээд хамгийн багадаа 80. Оо, оо, оо. За, нөө би ч ирэхээр болсон guys. Нөө би ч ирэхээр болсон шүү. Ширэн би ч өөр чирүүлдэг болчих яг үндэ. А миний юм чинь glass and flash юу л өгч байгаа юм байна л даа. Йоо. Өөр 99 тоглог байсан нэрийн хамаг сайн. Шинэ жилийн update эвэл мэвэл гоё бодогдож шүү. Ой хурдан. Орж юу ч мэд ой юу. Аа, ингэдэг болсон гэсэн тий. Хайлт муулт нэг хажуугаар нэг ганц харсан. Тэгээ өөрөө заач тийм билээ. Одоо тэр одоо ингээ гал унтарсан үед одоо гэрээ олгоод тусалдаг юм шиг байлээ. Тэгэхээр би бас сайн мэдэхгүй байна. Тэгээ та нар бас комментэнд бичээ, ямар update гарсан, яаж хийж байгаа ингээ хэлээд өгөөрэй зөө. Тэгвэл нээрээ мартцсан байна өө. Одоо би үхэх юм бол хуучин 99 night байхаа больсон л гэсэн үг шүү дээ. Гэхдээ би ч өмнө яаж тоглодог байсан бэлээ те. Үгүй үхдэг байсан л. Гэхдээ үхэх нь өө арай бага л та. За битгий чоноогоосэй. No, тэр одоо chest-тэй газар чоноо гэсэн үг. За манайх жоохон нүүбрээ жоохон удаан хийж магадгүй шүү юмнуудаа. За жоохон нүүбрээд байна. Noob guy. Тэгээ чи би чи бүр үе. Тэр үед чинь эхний өдөр болж байгаа чинь нөө чайн сав өдөр болчдөг л. Юу гэдэг вэ, ямар ч тиймэрхүү юм болоо явуулсан. Яа, тэгэхдээ хож 99 80 бас гоё эсэн шүү. Гэхдээ одоо ч гоё болцсон байх л та. Бүр шинэ update гараа те. Болсон баг. Тэгэл сайхан chest-тэйгээ явж байхад л хамаг юм харагдаад унтсан шүү дээ. За сайхан. Галаа хэсэг. Йоо, гал ийм болцсон юм уу? Ийм байдгүйсэн да. 99 the forest шиг байх болчихжээ. Оо, тэнд юм шүү дээ нэг chest. Тэгээ манай буруу очоод энэ гал малыг аваач дээ. За ёо, энэ chest чи ийм удаан онгойлгодог. Тэгээ бүгдээрээ сайхан алалцаалаа. Оо, nice. За бүгд авах юм. Үгүй би ч одоо хүүхдээ авч чадахгүй лүү. Ингээд а тийш зүгээр ингээд зөлжтэй шүү дээ. Баскетбол юм болцсон юм уу? 80 болсон хамаагүй. Тэнд хүүхдээсэн. Явж жоохон хоол моолны юм авчиръя. Тэр юу аа, энэ баг автын юм баха. Тийм байх, тийм байх, тийм байх. FT дээр чинь баах юм болоод байсан шнэ. Оо, nice биш азтай шүү. Ойр дараагүй гэсэн. Upgrade tool. Нятка. Аа, надад 20 coin байгаа юм биш үү? Тэгээд энд upgrade хийгээд. Аа, энэ нөгөө upgrade хийдэг газар нь юм биш үү? За за тоглоогоо жоохон утсан болгож жоохон тэнэгтээд шүү. Тэнэгтээд шүү. Тэнэгтээд шүү. Одоо эндээс чи юу лээ? Rifle унах боломжтой тест надын glass ны хувьд. Аа, за тэгэхээр яах вэ? Зүгээр. Би revolver олчих юм бол сум бум лаала. Ээ чаваасаа. Одоо цөөлөсөн биш үү? Ой. What? Юу вэ? Би юу хийж юу? За тэгэхээр манайха 99 Night-ийн бичлэг угаасаа удаан болдгийг мэдж байгаа л дээ тий. Эртнээс нь хэлчихье. Удаан бичлэг юм шүү. За бараг stream цаашаа. Гэхдээ аймар богинохон. Ээ! Би ер нь 99 Night-ийн бичлэг хийнгүүтлээ stream биш. Тэгсэн мөртлөө бичлэг биш. Тийм маягийн. Йой. Оо бэнд. За яах вэ? Одоо угаасаа энэ. Йоо, би нэг бүр cyborg юу өмссөн бэ гэж харлаа сая. Өө ёо, энэ чи минийх. Энэ чи минийх. Энэ чи минийх. Тэгээ бусдыг авлаа. Аймар гоё азтай тавьж байгаа. Нэг оо nice, ийм азтай байгаа юм уу? Тэгээ бүр хоёр бааны хоёулан дээрээс нь хоёр мах унагачихлаа шүү дээ. Damn. За гүйцэк. Аа. Revolver авна. За яг хоо замд болж байгаа байх. Тэгээ чи сайхан лидер бордыг авч явахад нэгнийхээ амийг булаагаал явдаг гэсэн да. За тэгээ энэ part болж орж шүү guys. Тэрийг хэлье. Дараагийн part хийх юм бол коммент бичээд хийн хийхгүй ямар update болсон. Энэ update болсоор байгаа мó болоогүй мүү? Дууссан юм уу? Үгүй энд чинь хамгийн сүүлд chest хийдэг болсон шүү дээ. Тэндээс юм. Баахан хэрэггүй юм аваад байгаа юм санагдаад байгаа юм. Оо, за яг. Сайхан ингээд, ингээд, оо, ингээд. Oh my. Энэ одоо level ийг нэмэхгүйгээр тэр upgrade 20 coin-оор хийдэг болсон юм гэсэн үг. Харнаа. Гэс энэ хэвэг loot let. Loot let хий. Nice. Campfire. Ав. Ид. Ид. За жоохон нэг. Миний ард юм биш юм байх та. Би хараагүй юм. Шон одоо яах гэдэг вэ? Э би ямар сони юм. А тэгээд бас оо энэ одоо хажуу талын хонх чинь бас нэг хэрэгтэй юм байна уу? Тэр нөгөө нэг хүүхд аврах гээд тэрнээс заавал явах болчих гээд ирэнгүүт хонхоо дараал хүүхд дээрээ дуудаал тэгэл явчих юм биш үү дээ. Тэ? Надад бол тийм санаа төрж байна. Тэгээ угаасаа бараг тэгдэг байх оо. Эсвэл бол нэгнийхээ юмыг авчиж байгаа. Дуудаж байгаа л бол тэгэл хажиж юм байл шүү дээ. Би нэг хальт мал харсан юм аа. Юмхан харах гээд бичлэгээ хийхээс өмнө нэг уг нь бол аймар гарч ирэл л та. За зэ гэлүүгээ би. Энэ хэвэр хүүхд ах хэвээр тоо. Оо тийм шүү дээ. И. Юу лээ? Маа. За nice. Я одоо энэ манай хүн одоо тийш явж тэнэгтэхгүй дээ. Аа угаасаа. Бараг тех юм болов уу? Ингээ алга болчихсон. А дууд тийш дээ өө. За яста аймар гоё fuel авчирсан. Ингээ яг шиднэ. Ингээд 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 бүү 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 бүү. Энэ яах гээд энэ бэлгээд юм би энийг эртнээс тариад байж л та. Аа. Спирийн хажуу тавьчих. Энэ маань дүр. И хоол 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 хоол. Ганц тэгээ те хүнд хоол авчиад өгөх чинь юунд буруутаад байгаа юм бэ? Гэж сайхан хоол идчихэж л энэ дээр. Йоо за одоо хүртэл юм craft лаг үст гоё гоё. Миний мэдэхгүй зөндөө олон юм биш үү? Хамгийн сүүлд тийм байгаагүй те. Oh my ёо ийм гоё болсон. За тэгээ нэг part аар оруулна шүү guys. Part. Part аар оруулна шүү. Ингэж хаа. Зарим хүмүүс нь ингэж тавьчихдаг, мэвчдэг гэж өмнө тийм яриад байдаг байсан. Аа. За одоо би нэг upgrade хийгээд чон мон сургаад нэг ер нь дажгүй болчиход хий заа юу. Энэ шөнийг дуусгаад нэг escape лээ. Даашин дуусна. Үу. Ёо, өстө гоё шүү. И бэл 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 цаашаа яв. Цаашаа яв. Гоё дуутай шүү. Strong Axe сурд болчмоор байна. За. А миа. Э? А энийг худалдаж ав. Аа шал буруу ойлгочихжээ boys. Шал буруу ойлгочихж. Тэгээ мөнгөөр сайжруулад бас юугаар сайжруулдаг гэж бодсон юм. Бүх юм авах. Оо, манайхаа энийг битгий тоогоорой. Тэгээд Discord-ны хүмүүст та нараас миний Discord-оор ороорой. Discord-оор ороорой. Тэгээд хамт тоглол тоглоно шүү. Тийм, Discord-оор орчих юм бол тэгээд болно. Одоо миний YouTube сувгийн тэнд дээр нэг гинүү үзэхэр хамгийн хэцүү нь энэ байхгүй юу та, guys. Зүгээрээ би орохоор очиж байна. Энэ тоглоом бүр өмнөхөөсөө ч амархан болчих. Оо, нүбэ. Ингээл ганц зодоол болох юм чинь чи байж. Ганц зодоол болох юм чинь чи одоо юунд нь тэгээл байгаад идэм бит. Гарцсан уу? Гарчлаа. За, chill. Chill guy. Тэгээ нэг ойрын хэдэн юм хийж л гаръя дөө. Хүүхдүүдээ ч авраагүй. За, нэг ийм хөл юм болж дээ. Хүмүүсийн үзсэн гоё юм нь энэ гоё л доо. Та бүхэндээ үрц. Йой, за, нэг иймэрхүү юм байна л да. Би тэгээ дахиад тогломооргүй, аймар залхуур үднэ. Тэр мөсний газар л юм байна. Тэр юу вэ? За, бэж зэ тэрийг шалгачаад бэли ядахнаа. Дотор нь хүн байгаа юу? Оо. Хм. Оо. А, тийш нэр нэг юм байгаад байсан нэр. Саначлаа. Өмнө нэг хальт мэл тоглож байхад хараад байхад Lucky boy. Энэ дээр дардаг юм биш үү? Энэ шиг буг орж ич чадахгүй. Бэж да. Тэгэхээр штэ. Гэрлэгүй гэрлүүгээ телепортлог болгоё гэсэн юм. Нэг мартсан шүү. Яа. За, энэ старт хад to craft. Надад нэг санал төрлөө л дөө. Тэр гэр дээр craft та манай буухч гоё шүү. Гэр дээр craft лах гэдээсэн юм биш үү? Одоо энэ бараг болох байхаа. Нэг. Хайши энэ дээр л тавина ёстой. Тэр энэ дээр тавьж болохгүй, галныхын л юм тавина. А, энэ чинь нэр ингэдэг гэсэн юм аа. Одоо Too later, too later. Одоо чи нэрийг баахан галнууж байгаа. За, тэгвэл доошоо crafting page тэр дээр. Гэхдээ бас hard mode гэдэг болчихсон юм уу? Намайг тоглож байхад ерөөсөө юм байж байгаагүй мэн үү? Би чинь сайхан ингээл орондоо тавиал олноороо тоглож байхад нэг нь хүүхдээ аврал, нэг нь хоолоо хариуцал, нэг нь craft тайгаа яагаал нөгөө нь болохоор юугаа ч мэдэхгүй моднуудаа ухаад сууж байдаг байсан шүү дээ. Тэгж яхад 99 өдөр гардаг байсан та. Доошоо байж байхад юу гэд байгаа юм л даа. За, энийг ер нь part 2 дээр оруулах заяа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Тэр баяртай коммент сайн бичээрэй. Коммент бичиж энэ юу болох нь хэлээрэй заяа. Тэгээ яах нь хэлээрэй, Discord серверээр ороорой заяа. Тэгээ хаана байгаа юм бэ гэх юм бол бэжи. Гас үзчих гээд яриагаа дуусгах чадах. Хаана байгаа вэ гэх юм бол яг миний одоо те YouTube суваг руу орохоор гэд гарч ирэн заяа урд чинь Discord ямар ч нэг Discord гараад ирнэ. Яадаг чи юу гээл ямар ч нэг бичиг гараад ирээ, тэрийг та нар копидэж аваад нөгөө нэг Discord-оор join Discord гээл тэрэндээ хийчихгүй юу. Тэгэл миний Discord-оор ороод ирнэ. Тэгээд зарим нь баг мэдж байгаа хаа та нарын зарим нь чинь Discord мэдэх байх. Тийм, тэгээд миний ороорой. Хамт тоглоё. Хамт тоглож штэ. Тэгээ ямар нэг юм болох юм бол хэлээрэй. Тэгээ 99 Night-аар бичлэг болохоор гоё юм. За, тэгээ жоохон судлаад ирэнгүүтээ дахиад нэг part 2 гэж оруулна. Та нар тэгээ бас part 2 хэзээ хийх үү гэж асуугаарай. Асуугаарай ч гэдэг. Ер нь бол part 2 нь та нарын асуудал даа. Та нар тэгээ бичээд байгаа юм бол тэгэл part 2 орно. Yeah. Бичлэгээ дуустал нь үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзатлаа, баяртай, sub дараад гараарай.